Энэ хүн нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэгийн хамтрагчид болон түүний найз нар нь ивэн сэтгэсэн бол. Миний бодлоор бүх зүйлийг тоолох болчих юм бол сайн юм шиг байна. Тэр зэрэг тайлбарснаа. Хэдэн бүлэг уншснаа. Тоолохо байлгах хэрэгтэй. Зүгээр сүнсээр өдөрлөл. Ямар нэгэн зүйл сур. Тоолж байж сэтгэл амардаг байдлаа болох хэрэгтэй. Би Галат номны эхний 3 бүлгийг зааж бүгдээрээ хамт цагийг өнгөрөх болно. Та нар Библийн сургуулийн сайн сурагчид байх болно. Та их олон сайн зүйлээс суралцах болно. Тэгээд би Бурхны ивэлээр та нарыг шинэ гэрээний онлын суурийг олж мэдээд бид бүгд нэг үслээр аврагдсан гэдгийг таньж мэднэ. Of the New Testament, which is we're saved by grace, not by works. Бид өөрсдийгөө аврахын тулд хийж чадах зүйл байхгүй. Бидний олонхи мартдаг нэг зүйл байдаг. Тэр нь бид аврагдсан бол хэрхэн зөв амьдрах талаар бас суралцах хэрэгтэй. Бурхан биднийг итгэлээр амьдраасаа гэж хүсдэг. Зүгээр л Христэд итгээсэй гэж хүсдэггүй. Олон хүн эцсийн эцэст тэд өөрсдөө Тэнгэрийн улсад орж чадахгүй. Тэдэнд Бурхан хэрэгтэй гэдгийг олж мэддэг. Тэгээд хэсэг бодсны Есүсийг амьдралдаа оруулж Библийг уншиж судлаад сургаал сонссны дараа Библи дээрх зүйлсийг өөрийн хүчээр хийх гэж оролдож эхэлдэг. Бид зөвхөн нэг үслээр аврагдана гэдгийг мартаж эхэлдэг. Гэтэл итгэлээр аврагдаж бас нэг үслээр амьдрахад суралцах хэрэгтэй. Паул чуулганд нэг үслийн илчлэлийг харуулхаар Бурхнаар сонгогдсон учир нь түүнд амьдралынх нь туршлага байсан. Паул чуулганыг хавчигч байсан бөгөөд чуулганыг сүрүүлэхийн тулд бүгдийг хийж байсан. Стефаныг чулуугаар шидэхэд хүртэл тэр байсан. Тэр итгэгчдийг баривчилж шоронд хорж байсан. Тиймээс тэр өөрөө зөв зүйл хийж байна гэж бодсон. Учир нь тэр их шашинлаг өөртөө итгэлтэй хийж байгаа зүйлдээ бардам нэгэн байсан. Тэр Бурханд итгэдэг нийлээд туршлагатай байсан. Энийг наривчлаа ярихгүй. Тэр мориноос унаад хоц гэрэл харж хэдэн өдөр юу ч ярьж чадаагүй. Тэгээд тэр Бурхан түүнд илчлэл харуулж түүнийг сайн мэдээ заа гэсэн. Нэг үслийн сайн мэдээ байсан. Нэг зүйлийг хэлье. Өөрийн туулсан болон амьдралын туршлагаараа мэддэг хүнээс илүү сайн заах хүн гэж байхгүй. Нэг үсэл гэдэг бол Бурханы сайныг хүртэх ёсгүй хүмүүст зориулагдсан. Нэг үсэл бол Бурхны хүсэл бөгөөд зөвхөн Бурхных ч биш юм. Тиймээс бид зөвхөн Бурхных гэж хэлэхэд болох хэрэгтэй. Ариун сүнсний хүчээр бид Бурхны хэлсэн зүйлийг хийж чадна. Тиймээс бид махан биеэрээ зүтгээд хичээгээд өөрийн хүслээр чармайгаад өөрийгөө дасгалжуулаад ч нэмэргүй. Мэдээж энэ бүгд хэрэгтэй чухал сайн зүйлүүд. Гэхдээ Есүс хэлэхдээ надаас салангад юу ч хийж чадахгүй гэж хэлсэн. Юу ч хийж чадахгүй. Нэг минут бодоод төсөөлөд үзтээ. Амьдралынхаа хийж байгаа бүх зүйлээ зөвхөн итгэлээр л хийн. Зөвхөн итгэлээр.
зөвхөн итгэлээр. Хүн болгоны эхэнд залбирах зүйл бол өглөө босоод туслаарай гэж залбирх нь хамгийн хүчирхэг залбирал байх болно. Амен. Бидний амьдралд ямар ч тусламжгүй хийж чадах зүйл гэж байхгүй. Бүх зүйл тусламж хэрэгтэй. Бүх зүйл. Тийм болохоор би өдрийн турш туслаарай Есүсээ. Туслаарай, туслаарай, туслаарай гэдэг. Та юунд тусламж хэрэгтэйгээ мэдэхгүйч гэхдээ надад итгээрэй, зүгээр л танд хэрэгтэй. Үнэхээр тусламж хэрэгтэй. Галат номонд биднийг хуулиас чөлөөлөгдсөн. Нэг үсэл дор байгаа гэж хэлдэг. Та нар мэдэх байх. Хуучин гэрээний үед юудэчүүдэд Бурхан биелүүлж чадахгүйг мэдсэн боловч хууль өгсөн нь тэдний хэрэгтэй үедээ тусламж хүсээсэ гэж хүссэн учраас гэж бодож байна. Туслаарай, би энийг хийж чадахгүй юм байна. Би таны дуудсан амьдралаар амьдарч чадахгүй. Би энэ хуулиудыг биелүүлж чадахгүй. Хуулийн дор бол та бүх хуулийг дагаад ганцын зөрчил буруутай гэмтэй гэж тооцогддог. Энэ тэгэхээр сэтгэлээр унмаар байгаа үедээ тэд гэхдээ бүх хуулийг даган биелүүлэхийн тулд хичээнгүүлэн сэтгэж байсан. Яг одоо өнөөгийн чуулган дээр ийм зүйлүүд болсоор байгаа. Та ням гарэг бүр чуулганд явдаг бол жилд 3 удаа явдаг хүнээс өөрийгөө дээргэж үздэг. Та библийг жил болгон уншдаг бол өдөр бүр нэг бүлэг уншдаг учраас хаяа уншдаг нэгнээс өөрийгөө илүү сүнслэг гэж боддог. Бид иймэрхүү сүнслэг баримтласаа болгоомжлох хэрэгтэй. Бурханд өөрийгөө бусдаас илүү гэж харуулах гэж бодож байгаа бол болохгүй. Учир нь Бурхан бидэнд нэг үсэл өгсөн учраас л бид энийг хийж чадаж байгаач өөртөө мунхаг юм шиг алдарны ранх гээд байх шаардлага бидэнд байхгүй. Амен. Иймэрхүү байдал биднийг асуудалтай оруулдаг. Тэгээд нэг үслийн хөдөлгөөн гэж бидний нэрлэдэг хөдөлгөөн явагддаг. Тэгээд чуулган дээр сүүлийн 2-3 жил нэг үслийн тухай заадаг. Та тэгээд чуулганыхаа хичээлүүдийн түүхийг судлаад үзэх юм бол өөр өөр үеүүдэд өөр өөр зүйлүүд заасан гэдэг. Бид нэг зүйлд сайн байж байгаа хэсэг хугацааны дараа тэр байдал алдагддаг. Харин дахин сэргээгээд буцаад босох боломжийг Бурхан олгодог. Сайн байгаа зүйлдээ өөргөлжид сайн байгаад байна гэж байхгүй. Тийм болохоор итгэгч бидэнд хөдөлгөх зүйл үй үй хэрэгтэй байдаг. Хэдэн жилийн өмнө айруу сахлын хөдөлгөөн гэж болсон. Үнэхээр гайхалтай байсан. Хүмүүс ариун амьдралаар амьдрахаар хичээдэг. Тэгээд хитэг хуулийг баримтлагч болох нь бий. Тэгээд гинтэл бүгдийг хийж болохоо байлдаг. Үсээ таарч бүжгэлж, үдшилтэд явж кино үзэж болохгүй. Бүгдээрээ болохгүй, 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 болохгүй. Иймэрхүү зүйл хэрвээ үргэлжлэх болдоо, тийм үү? Олон залуус зарим нь энд сууж л байгаа. Чуулганд өссөн. Гэтэл иймэрхүү зүйл тэднийг Бурхан руу хандуулах биш, харин ч холдуулах байх та. Христчин байна гэдэг нь амьдралынхаа турш ямар ч зугаацах зүйлгүй байх нь байна гэдэг ойлголтод төрүүлдэг. Уг болон итгэлийн хөдөлгөөн 60-70 оны үед гарч байхад өсөлт хөгжилтийн талаар олон хичээл тэр үед заадаг байсан. Энэ үеийн төлөө Бурханд талархдаг. Энэ үед Бурхан хүчирхэг мутраараа надад хүрсэн. Би нэг үсээр аврагдсан гэдгийг мэдэж байсан. Гэхдээ итгэлээ авралаас өөр зүйлд хэрглэж болно гэдгийг мэддэг байсан. Итгэл гэдэг бол Бурхан хэрэглээрэ амьдралдаа хэрэгжүүлээрэ гэж өгсөн зүйл юм. Энэ бол зүгээр л гарч ирдэг зүйл биш, харин хүчрэхгээр илэрч гардаг. Бурханд итгэлээ үг,
Түүнд итгэ. Би өсөж хөгжих талаар сурсан. Гэхдээ тэнцвэртэй байдал алдагдж байсан. Хүмүүс амьдралтнаа асуудал тулгархад итгэл бага байснаас боллоо гэж үзэж байсан. Хүүхэд чинь нас оруулаад итгэл муу байлаа гэж байсан. Гэтэл үнэндээ тийм биш. Библийн хаанаас ч бид амьдралтанд ямар ч асуудал тулгархгүй гэдэг амлалтыг олж харахгүй. Та ямар ч итгэлтэй байгаад таны амьдрал асуудал тулгархгүй байх гэж байхгүй. Есүс энэ дэлхий дээр зовлон зүдгүр байх болно. Баяртай бай. Бид дэлхийг ялах болно гэж хэлсэн. Паулийн онцгойлон зааж байсан зүйлийн нэг нь үннээс баттай зуурх үйлсэн. Таны сонсож байгаа зүйл бурхны үгийн дагуу байгаа эсхийг байн шалгаж байх хэрэгтэй. Зарим зүйлийг та дутуу байна уу? Эсвэл хэтрүүлсэн байна уу гэдгийг та л өөрөө шалгахгүй бол муу сүнс буруу зүйл рүү ураг татхад бэлэн байдаг. Ойлгож байна уу? Та гэрээ цэвэрлэхгүй бол муу нэгэн дуртай л байна. Гэхдээ та гэртээ нэг шилхэгч тоосгүй байх гээд хэтих хичээгээд хүмүүс танаа гэрээ ямар сайхан бэ гэж хэлүүлэх гэж насан туршдаа зүтгэж байж болох юм. Тэгвэл энэ бас өөр хэрэг. Энэ ч бас асуудал. Та эдгээр зүйлсийнхээ төлөө зүтгээд үгээрээ өөрийгөө үнэлцэгэнж байгаа бол энэ бүгдийнхээ боолн болж байгаа. Тэнцвэртэй хандна гэдэг нь их чухал. Гэхдээ бид энэ тал дээрээ муу байна. Амен. Би эндээс уншиж байна. Бид хуулиас чөлөөлөгдсөн. Баярлалаа Бурхан минь. Бид хуулиас чөлөөлөгдсөн. Бидний өнөөдрийн нэг гүслийн тухай хичээлдэр тодорхой хэлсэн байгаа. Бид хуулиас чөлөөлөгдсөн. Бид хуучин гэрээнээс чөлөөлөгдөж Бурхантай шинэ гэрээ байгуулсан. Энэ нь нэг гүслийн гэрээ юм. Зарим хүмүүс энэ талаар зааж байгаа. Гэхдээ хүмүүс тэнцвэртэй байх талаар илүү сурах хэрэгтэй байгаа. Гэхдээ нэгүслэр амьдрна гэдэг нь замбраагүй хамаагүй амьдарч болно гэсэн үг бас биш юм. Тийм шүү, сайн сонсоорой. Нэгүсэл бол гимнүгэл дунд амьдрах биш. Харин хүч юм. Тэр нэгүсэл дүр уучраас Бурханд юу хийсэн ч болно гэсэн хандлагатай байж шалтыг тоочих биш юм. Бид Библиэс хуулиас чөлөөлөгдсөн гэж хэлж байгааг харахтаа тэр үеийн ёслол, баярын дүрм журмаас юу идэж болох, юу идэж болохгүй болон юу өмсөж болох болохгүй зэрэг зүйлсийг хэлж байгаа юм. Харин гэхдээ би ёс зүйн хуулиас чөлөөлөгдөөгүй гэдгээ мэдэх хэрэгтэй. Арван хууль одоо ч үнцэнтэй хэвээрээ байгаа. Тийм шүү. Би нэг хүнийг арван хуулийг зааж байна гэж төсөлөд үзвэл ямар байна вэ гэж хэлж байхыг сонссон. Надад бол болох шүү дээ гэж бодогцсон. Би бол тэр талаар заамаар л байна. Хүлээж авахгүй байдгийн болов? Шинэ ардчилсан зүйл болох байх та? Жишээ нь, юм гарагт өдөржин гэртээ юуж хийхгүй суух хэрэгтэй гэж боддоггүй. Гэхдээ та 7 хоногтой нэг удаа сабат өдөр авахгүй бол салж байна шүү. Бид Бурхны төлөө ийм цагийг гаргах хэрэгтэй. Би 7 хоногт нэг өдөр гаргахгүй, харин өдөр бүр гаргадаг. Би нэг өдөр Есүсгүйгээр байж чадахгүй. Амен. Нэгүсэл биднийг ёс зүйн хувьд
зөв байх хэрэгтэйг хэлдэг. Нэг үсэл биднийг харин ч хуйлаас дээгүүр байхыг шаарддаг. Хэдэн жишээ хэлж өгье. Хууль дээр завхарч болохгүй гэж хэлсэн байдаг. Харин Есүс хэрв та эмэгтэй хүн лөө шунж харвал зүрх сэтгэлдээ аль хэдийн завхаарсан гэсэн үг гэж хэлсэн. Тэр амар байхгүй гэдгийг хэлсэн. Тэр харин хүнд хэцүү. Гэхдээ тэр би та нарт нэг үсгээ өгөх болно. Тэгснээр та нар гүйцэлдүүлж чадна гэж хэлсэн. Тэд хуйлд ор зөвхт байхыг хүсэж байсан. Тэд сайн байвал сэтгэл хангалуун байдаг. Муу байвал өөрийгөө гэмтээ гих сэтгэлээр амьдардаг байсан. Тэд байнг өргөл өргөдөг байсан. Хуйланд нүдийг нүдээр шүдийг шүдээр гэдэг бол Есүс өөрийн дайснаач хайр. Таныг харааж ашиглаж хүчирхийлж байгаа нэгнийг евро. Тусламж хэрэгтэй бол тэдэнд тусал гэсэн. Олон хүмүүс 1/1 хуулийн дор байна гэж үздэг учраас 1/1 өгөх хэрэггүй гэж үздэг. Гэхдээ би шударгаар хэлэхэд заавал өгөх алба байхгүй. Гэхдээ үнэн дээр өгөх талаар гайхалтай амлалт байгаа. Малах дээр хэрвээ чи өөрийн 1/1 агуулхад авчирахгүй бол хараагдан гэж хэлсэн байгаа. Би Бурхныг хараадаг гэдэгт итгэхгүй л дээ. Яагаад гэвэл Есүс хараалыг өөртөө авсан. Гэхдээ бид өргөл өгөхгүй бол олон ивэлүүдээс үлдэж хэцнэ. Тэд хуулийн дор 1/1 өгч байсан бол бид нэг үслээр өгч яагаад болохгүй гэж. Тийм үү? Та энэ үгэн дургүй яж магадгүй. Та 10% ч өгч амжаагүй яж болох юм. Та Библийг уншиж үзээд ямар үг хэрэгэлсэнийн шинэ гэрээнээс харж болох юм. Та 1/1 талаар олж харахгүй. Малахи дээр 1/1 авчирсан талаар байгаа. Өнөөдөр ч энэ үг хэвээрээ хэрэгжин. Абрахам хүртэл хууль өгөхдөөс ч өмнө 1/1 өгдөг байсан. Би болохоор завл хийх ёстой зүйл гэж боддгүй. Өөхгүй байснараа мөнхийн улсад орохгүй байх гэж байхгүй. Өөхгүй байлаа гэд Бурхан танд уурлахгүй. Та бүх хивээлээ алдахгүй. Гэхдээ та юу тарин түүнийгээ хурааж авдаг. Шинэ гэрээн дээр өгөөмөр бай гэж хэлсэн байдаг. Өгөөмөр гэж юу гэсэн үг болохыг мэдэж байна уу? Энэ нь хийх ёстойгоос илүү хийн гэсэн үг. Тийм шүү. Хуучин гэрээн дээр 10% гэж хэлсэн байгаа бол Паул өгөөмөр бай гэж хэлж байна. Тэгэхээр яагаад ингэж хэлснийг ойлгож байгаа үед те 1/1 талаар ойлгохгүй хариу үндэснүүдэд зориулж энэ үгийг хэлсэн. Тиймээс тэрээр өгөөмөр бай. Өгөх боломжтой хэмжээнээсээ илүү гүйт гэж хэлсэн. Хүмүүс тусал, өөрт байгаагаа хүмүүстэй хуваалц. Тэр 10% талаар яриагүй, харин Бурхны хувьд бүх зүйл боломжтой гэж хэлж байна. Үйлс номонд хүмүүс өмч хөрөнгөө зараад бүх зүйлээ авчирч байсан. Бүгд эрэгтэйгш бүх зүйлээ хуваалцаж байсан. Та мөнгө хадгалахыг хүсэж байгаа бол Есүстэй харилцаа муу болж байснаас хуулийн дор байснаа дээр. Учир нь түүнтэй хамт байх нь хавьгүй илүү сайн зүйл юм. Нэг зүйлийг хэлэхэд миний мөнгө чиний мөнгө гэсэн зүйл байхгүй. Төрөвчийн дотор нуугдах мөнгө гэж байхгүй. Бүгдийг Бурхан мэднэ. Заримдаа тэр мөнгөө гаргаад өг гэж хэлэх байх. Энэ нь заримдтай нь таалагдахгүй байх. Тийм шүү. Та нар ойлгож байгаа үст тэ. Нэг хүн манай офис руу уцдаад асуулт байна. Миний зарим найзууд хууль бус зүйл хийгээд их мөнгө олдог. Гэхдээ тэд чуулганд явдаг. Бас өөрсдийгөө баригдахгүй. Бурхан тэднийг ивээсэн гэдэг гэсэн. Тэгсэн юу болсон гэж бодож байна уу? Энэ миний сонсож байсан хамгийн утгагүй асуулт байсан. Тийм болохоор энэ хүнд би юу ч хэлээгүй.
Тэгсэн нүгөө асуултаа асуусаар офис дээр ирсэн. Тэгэхэр нь би үгүй байлгүй гэсэн. Энэ хүртэл ирж байгаа мó. Гэхдээ өчр байна. Муу нэгэн хүмүүсийг жижиг зүйлээр маш жижиг зүйлээр хуурдаг. Маш жижиг. Жижиг зүйлээр. Жижиг зүйлээр хуурдаг. Тийм болохоор бид сонсож итгэж байгаа зүйлээ зүгээр л нэг хүлээж авах биш. Харин бурхны үгтэй нийцэж байгаа эсхийг шалгаж байх нь зүйтэй. Хүнд амьдралын туршлагаас илүүтэй бурхны үгтэй нийцэж байгаа эсхийн чухал юм. Амен. Тэгэхээр Библиэд дээр хэрвээ бид хуулийг сахигч, хуулийг дагдаг бол сүнсээр өсөөгүй байгаагийн шинж юм а гэж хэлсэн байна. Сүнсээр өссөн хүмүүс ариун сүнсээр хэрхэн өдөрдүүлхаа мэддэг. Учир нь бурхан хуулиа зүрх сэтгэлд нь бичсэн байдаг. 10 хууль бидний зүрх сэтгэлд бичээстэй байдаг. Тийм биз дээ? Та санал нийлж байна уу? Асуулт асууя. Та нар дотор ямар нэг зүйлийг хууль болгохдоо гарамгаа хүн байна уу? Миний ярьж байгаа зүйлийг ойлгохгүй байгаа хүн байна уу? За за би та нарт жишээ хэлж өгье. Гэрээ цэвэрлэх. Өдөр бүр цэвэрлэж, тоос оруулж, арчиж, толоо арчдаг. Хэрвээ сэтгэл тиймэрхүү байвал эргэн тойрноо цэгцтэй байлгахаар надад илэлтэйхан байдаг. Иймэрхүү зүйлийг сонсохоор ойлгомжтой байгаа хүн байна уу? Та библиэгч хууль болгож болно. Нэг удаа бид библийг бүтэн жил унших болсон. Чуулганы хүн бүрэл жилийн турш библийг уншсан. Тэгээд өдөрт хуучин гэрээний 2 бүлэг, шинэ гэрээний 2 бүлэг, тэгээд сургаалт зөвлөл 1 бүлэг, дуулал 1 бүлэг унших хэрэгтэй байсан. Өдөрт 6 бүлэг уншина гэсэн үг. Тэгээд жилдээ библийг уншиж дуусна. Бид хуанлыг хөтлж байсан болохоор хуанлыгаа хөргөчн дээрээ наагаад, тэгээд хүн бүр намайг аль хүртэл уншсныг харахаар байсан. Тэгээд 6 бүлгийн уншаад л тэмдэглэв. Таны бие махбод тэмдэглэх зүйлд дуртай байдаг шүү дээ. Та хоол дүрмд дуртай бол юмыг дарааллуулах дуртай байдаг. Та нар юмыг дарааллуулах дуртай юу? Заад. Мэдээж юмыг дарааллуулаа гэд буруу зүйл байхгүй. Гэхдээ яахаараа дарааллуулах нь буруу болдог вэ гэвэл та тэмдэглэх хэрэгтэй зүйлээ тэмдэглээгүй байгаа үедээ өөрийгөө буруутай гэмтээ юм шиг мэдрэмж төрж юмыг дарааллуулж бичиж тэмдэглэснээр өөрийгөө сахилгажуулж байгаа бол энэ нь буруу юм. Та өөртөө хоол дүрм гарган тэгээд түүнийг өдөр бүр дагаж байна. Миний нэг охин ивэлээс нүур буруулаад дараа нь эргэж ирсэн. Тэр маш их хууль дүрмд дуртай хүүхэд байсан. Тэр бүр эндүүдэх зүйлээ хүртэл бичиж тэмдэглэдэг байсан. Бид нэр тэр үед хувцас эндүүддэг байсан болохоор өдөр бүр л хувцас эндүүдэх хэрэг гардаг байсан. Тэгээд эндүүдэх хэрэгтэй хувцас эндүүдэж амжтдаггүй байсан. Яг гэвэл тэр угаасаа амжихааргүй зүйл төлөвлөдөг байсан. Та нар дунд бас биелэгдмээргүй зүйл төлөвлөдөг хүн байна уу? Тэгээд хийх гэсэн зүйлээ хийж дуусгахгүй болохоор өөрөө сэтгэлээр унаад өөрийгөө буруутгадаг байсан. Тийм болохоор өөрийгөө тэгж буруутгаж хянахаа болох хэрэгтэй. Хэр зэрэг удаан залбирснаа тооцоод хэдэн бүлэг уншсанаа тэмдэглээд байх хэрэггүй. Зүгээр л ариун сүнсээр өдөрдүүл. Юмыг хийхдээ тоолдог байхаа болох хэрэгтэй. Тэгвэл та сэтгэл амар байх болно. Би унших бүлгээ тэмдэглээд явж байхдаа их дуртай байсан. Тэгээд би тэмдэглэдэг цаасаа хартал томоо ангал үүсчихсэн байгааг олж харсан. Тэр үед өдөрт 1 цаг залбирцгаах уу гэж Есүс дагалдагч нараас асуусан байсан. Тиймээс 1 цаг залбирх талаар их цаадаг байсан. Тэгээд хүмүүс өдөрт 1 цаг залбирдаг байсан. Би цагаа харж байгаад яг 1 цаг залбирдаг байсан. Надад хүрч байгаа эсэг зүрх сэтгэл ямар байгаа огт хамаагүй. Зүгээр л 1 цаг залбирдаг байсан. Танд гэж хэлэхэд та заримдаа бодсноосоо ч илүү хууль дүрэм сахигч байдаг. Та
та амьдралдаа баяр хөөргүй байдаг шалтгааны нэг нь энэ байж болох юм. Хууль үхэл авчирдаг болохоос баяр хөөр авчирдаггүй. Бид бурхнаар нэгүүлсээр аврагдсан. Тиймээс нэгүүлсээр амьдрах талаар бид суралцах хэрэгтэй. Бид итгэлээр алхах, бурхны нэгүүлсээр дамжуулан бүх зүйлийг хийх боломжтой. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.